За ер нь энэ сүүлийн одоо арилжааны банк байгуулагдаад энэ зах зээлийн системд ороод ингэснээс хойш 8 дахь банкны ерөнхийлөгч яригдж байна өнөөдөр. За, өмнө байсан ерөнхийлөгчид ихэнх нь ганц нэг хүнийг тооцвол за улс төрчид юм уу, эсвэл банк санхүүгээ яг банкаар явсан аль нэг банкнаас одоо хараат иймэрхүү банкны ерөнхийлөгч нар болдог байсан. Анх удаага одоо тэрнээс хамааралгүйгээр ийм хүн ирж байна гэж ойлгож байна. За, өөрийн чинь бол бас мэднэ. Бүх одоо шат амжилгуудыг дамжаад ингээ явж байгаа. Тэрс маань нэг олзуурах ёстой юм нь бол таны суурь боловсрол бол ийм физикийн хүн байгаа. Энэ чинь бол маш сайн. Ер нь байгалийн тодорхой шинжлэх ухааны суурьтай хүн бол яг зөв сайн ажиллаж чаддаг. Тэгэхгүй тэгээ нэг ерөнхий мэдлэгтэй, ерөнхий тийм хүмүүс одоо юмыг бас зөвөөр харахдаа жоох учир дутагдaltaй байдаг гэж боддог би миний хувьд бол. За, тэгээд хэд хэдэн зүйл байна. За, бас сайн юм дотор бас нэг зүйл бий. Та хэн нэгэн банкныхаас, хэн нэгэн банк нөхдүүдээс хамаарахгүй ч гэсэн бас нэлээн тийм олон ажлыг сайн хийсэн. Ороногийн гэрээ болон сүүлийн үед миний мэдэхийн те энэ юмд амжилттай оруулж амжилттай хийсэн. А гэхдээ засгийн газартаа их ойрхон ажиллаж ирсэн та. Тэгээ өмнөх ерөнхийлөгч нар бол засгийн газрын бас нэг хараат тэдний одоо дуулгавартай маягаар ийм ажилладаг байсан. Ийм байж болохгүй. Энийг бол ерөөсөө давтаж болохгүй. А Монгол банк бол одоо бүрэн хараат ийм ажиллах ёстой шүү. За, нөгөө талаар бол за алтны үнэ маш их өсөж байгаа. За, миний хувьд бол 2000 энэ алтаа авч чаддаггүй болсон байсан. А би 2.5% татвартай болгоод хэрвээ Монгол банкинд тушаавал гэсэн ийм хуулийг би санаачлаад оруулж ирж байхад бүгдөөрөө дэмжихгүй байсан боловч авч гараад батлуулсан. А тэрний дараа буцаагаад 20 хэдэн тонн алт ирдэг болсон. Тэгээ яагаад буцаагаад энэ 5 5 болчихоо? Энийг та юу гэж бодож байна? Ингээ 2.5 буцаагаад болох хэрэгтэй. Тэгвэл миний тооцоогоор бараг 40 60 тонн алттай болно. Монгол банк бол энэ алтны үнэ өсөж явах үед бүр хэрэгтэй байсан. Ямар нөхдүүд яагаад тэрийг тийм болгосныг би ойлгохгүй байгаа. Тэр байтугай би дотроо бол оюу толгой хүртэл алтаа Монгол банкинд өгөх ийм боломжтой. А тогтворжуулалтын Нэмэлт 1 минут өгье. Хөрөнгө оруулалтын тогтворжуулалтын гэрээгэр бол 5% тай л да. Оюу толгой өөрөө listed компани байхгүй юу? А тэр яг ашгийн үүднээсээ бол 2.5% татвар төлөхийн тулд Монгол банкинд өгөхөөс өшөө аргагүй байсан юм. Энэ санхүү эдийн засгийн механизмаар ингэж шийдэж ирсэн байхгүй юу? Гэтэл яагаад тэрийг тийм болгочихвоо? Энэ талаар танд мэдж байгаа барьж байгаа юм би юу? За, нөгөө талаар бол энэ 700 хүнтэй байна. Төв банк маань. За, боловсон хүчний хувьд бол маш сайн гэдэг боловч энэ 700 хүн бол арай л ахадсан гэтэрсэн тоо юу? Тэнд чадал чадвартай одоо нэг 200 хүн байдаг. А бус одоо 400 500 хүн одоо бас л ямар нэгэн улс төрчдийн дарга нарын те ийм магадлал байна уу? Ийм байж болохгүй шүү. Энийг одоо өөрчлөх хэрэгтэй гэсэн ийм зүйлийг яримаар байна. Энэтэй та хэр санал нийлж байна? Нэр дэвшигч Санжаагийн Нарантсүрхт. За, Ганбат гишүүний асуултанд хариулахад энэ алтны тушаалт бас буурсан байна лээ. Надад одоо яг энэ авсан мэдээлэлээр 24 онд 11.6, одоо 25 онд 9.6 тонн гээд Монгол улс бол дунджаар жилд 20 тонн алт олборлож байгаа гэсэн ийм байдаг. Тэгэхээр яалтчгүй одоо бид нар ингээд макро суурь нөхцөл маань экспорт маань импортоо гүйцэхгүй, урсгал данс маань ийм алдагдaltaй ийм нөхцөл байдалд бидний хамгийн түрүүнд хэрэгжүүлж өөрийнхөө нөөц бололцоог ашиглах зүйл бол энэ алтныхаа нөөцийг нэмэгдүүлэхээ, алтаа Монгол банкндаа тушааж авч мөнгөжүүлэх асуудал байгаамаа. Тэгэхээр тантай энэ дээр бол 100% санал нэг байна. Буцаа 5% болсон шалтгааныг мэдэхгүй боловч бид нар ерөөсөө энэ алтыг төв банкнд төвлөрүүлдэг механизмыг татварын болоод.. Бусад энэ хууль хяналтын байгууллага, далд эдийн засгийн сувгуудыг хаах ийм заваар бол алтыг төв банкндаа төвлөрүүлэх нь бол бидний хувьд стратегийн маш чухал зүйл ээ. Би тантай энэ дээр санал нэг байна. За, нөгөө талаар <clears throat> Монгол банкны хувьд бол түрүүний хэлсэн манай бас шилдэг боловсон хүчнүүд ажилладаг ийм институт. За, яг одоо би нөгөө дотоод мэдээллийг мэдэхгүй болохоор хэлж мэдэхгүй байна. Олон гишүүд энэ тал дээр одоо санал юм гаргаж байна. Хэтэрхий олон орон тоотой байна. Тэгэхээр яг барих үндсэн бодлого бол яг мэргэжлийн мерит зарчмаар явж байгаа ажлаа гэсэн ажлаа одоо хоёргүй сэтгэлээр хийдэг энэ хүмүүсээ дэмжиж одоо ажил төрлийн ачааллыг тэнцвүүлж бүтээмж нэмэгдүүлж ажиллах учиртай. А хэрвээ ажил хийдэггүй, шаардлага хангахгүй ийм хүмүүс байвал одоо тэгээд хариуцлага тооцохоос өөр аргагүй л гэж ингэж бодож байна..